에덴으로는 아비오스니 에덴교치 하스팡 단의 나선 도시 삼국인 둔시 Аасан тоо таах хүнд баярлалаа. Би та хүнд ийм мэдээ хөтөлбөрийг мэмэрийн гарын дугаараар танилцуулж байна. Өнөөдөр ийлс телевиз та бүхэндээ за тамхины тухай, самхины хяналтын тухай хуулийн хэрэгжилтийн талаарх мэдээллүүдийг багцлан үзүүлж байгаа лээ. Тэр тамхи татах зориулт бүхий тусгай талбаа гадаа орчинд зориултын тоног төхөөрөмжөөр тоноглогдсон тусгай тасалгааг дотоод орчинд нь байгуулах тухай хуулийг тамхины хяналтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт өөрчлөлтөөр оруулсан. За гэтэл нийслэлийн зарим удирдлага тамхи татах цэгт хэд нүсэр байгуулж бизнес хийж байгаа нь буруу гэж хууль санаачлагч нь мэдгэдэж байна. Тамхины хяналтын тухай хуульд орсон нэмэлт өөрчлөлтөөр тамхины цэг байгуулах асуудлыг зөвшөөрсөн байгаа. Уг нь бол хуулиараа миний хажууд харагдаж байгаа ийм одоо тамхины цэг дээр хогийн савыг байрлуулах ёстой байтал за бидний хажууд одоо харагдаж байгаа энэ том одоо тамхи татах цэгийг ерөөхдөө байгуулчихсан байна. Энэ нь бол цаагуура нэгэнтэй хууль зөрчсөн үйлдэл за цэвэр бизнесийн чин чанартай ийм асуудал болсон байна гэдгийг бол хууль санаачлагчийн зүгээс хэлж байгаа юм аа. Ийм нүсрэн байр гэж юусэн хууль нь заагаагүй шүү дээ. Хуулийг дарамдуулж бизнес хийдгэл болох хэрэгтэй. Би нийслэгэнд хэлсэн шүү дээ ойлгомжтой. За хууль хэрэгжихэд өндөр зардал ерөөсөө таамаглах хэрэггүй. Гадаа тамхины цэг гэж үүсвэл бүүтг байгуулах хэрэггүй. Гадаа гудамжинд тамхины цэг хөгжтөөр нь очиход нэг харчих юмр үдээ. Нэг 200 мөн 300 метр юм уу хагас километр яваад зүгээр задгаа тамхины хогийн цэг нь таних тэмдэгтэй тийм ээ. Тэгэл тэнцэнэ тамхиных нь зориултаа үнсийн сав, хогийн савтай нэг суудаг сандалтай тийм л байдаг байхгүй. Хуульд тамхи татах цэгийг ийм нүсэр байгууламж хэлбэрээр байгуулна гэсэн нэгч заалт байхгүй. Тодорхойлбол тамхины хяналтын тухай хуулийн 5.1.7 дахь хэсэгт энэ хуулийн 9.1.4, 9.1.7, 9.1.8-д заасан хоригдсан газраас бусад гадаад орчин дахь нийтийн эдлбэр газарт байгуулах утаат тамхи татах зөвшөөрөгдсөн цэгийн байршил төсвийг Сундөргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал шийдвэрлэнэ гэж тусгажээ. Гэтэл энэхүү байгууламж нь тус бүр нь 14-15 сая төгрөгийн өртөгтэй гэж байгаа. Үүний цаана нэг байгууламжийг нь барихад 15 сая төгрөг гэж тооцоолоод түүнээс илүү хямд үнээр хийсэн байх магадлалтай гэдгийг Улсын хурлын гишүүн Эрдэнэт хэлсэн. За өөрөөр хэлбэл бизнесийн ашиг олох зорилгоор ийм өндөр үнэтэй байгууламж барьсан гэсэн үг юм. Харин энэхүү тамхины цэгт иргэд орж тамхи татаж байгаа хэсэгт тамхины цэгт ер нь хүмүүс орж авах шиг байна уу? Ордгүй шүү дээ хүн чинь. Дандаа чоочтой л байдгийг. Хүмүүс бол гадуур нь тавьхаа татчихсан. Гадуур нь тий. 2 сарын өмнө тавьсан. Тэр нь хүмүүс орох юм байл уу? Онгоохгүй, ерөөс онгоохгүй. Хүмүүс бол гадуур нь л тавьж татчихаар. Би гадуур нь буудлаар л энэ гадаа зогсоол татчихдаг юм байл. Үгүй ээ, нас ажиллахгүй юм чи яаж вэ? Тэнийгэр хизээ авчир тавьсан юм бол мэдээгүй. Мэдээгүй. Ер нь бол тавьсан хүмүүс орохгүй. Би чи 14-5 хоног суусан. Ерөөс онгоож яхих нь хараагүй. Гадаад орчинд тамхины цэг байна гэсэн хуулийн заалтыг инх гойлжээ. Гэтэл дахиад дотоод орчинд тусгай тоног төхөөрөмжөөр тоноглогдсон тамхины тасалгаа байгуулж болно гэд хуульд заачихсан. За тэгвэл мөн хуулиа биелүүлж байна гэд татвар төлөгчдийн хөрөнгийг үр ашиггүй зүйлсд зарцуулах вэ гэсэн болгоомжлол байсаар байна. Хотын зарим хэсэгт байршуулсан тамхины цэгүүдийг хизээ ашиглаж эхлэх нь тодорхой биш байгаа юм. За тамхи татах зориулалтын цэгийг нийслэлийн засаг даргын хамгийн газар, нийслэлийн эрдэм төлөөлөгчдийн хурлаас байршуулаагүй гэж холбогдох албаны хүмүүс мэдээлсэн бол дүүргүүдийн зүгээс нийслэл энэ ажлыг хийж байгаа гэх мэдээллийг өгч байгаа юм аа. За энэ тамхи татах цэг бол Авторуудын ордны автобусны буудлын хажууд байрладаг. За тамхи татах цэгийг анх байгуулахдаа агааржуулалтын системийг нарны эрчим хүч ашиглаж ажиллуулна гэж тооцсон байх бол дээрээ бол нарны одоо зайтай. За дотроо гэх юм бол нэг 2 самбартай нэг жижиг дэлгэцтэй. За хогийн савыг бас тавьж өгсөн. Хогийн савны дээд талын хэсэгт бол тамхи одоо унтраах зориулттай юм элсийг асгасан. За гэхдээ энэ тамхи татах цэг бол одоо ингээд төгжээтэй ашиглагдахгүй байна. Бид ихэд хэдэн цагт очиж утсан боловч түгжээтэй энэ цэгүүдийг ашиглаж байгаагүй нь илтгэсэн юм а. Харин бид нийслэлийн засаг даргын хамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээхэнтэй холбогдсон боловч тамхи татах цэгийг байгуулж байгаа ажлыг дүүргүй хариуцж байгаа гэсэн юм а. Ингээд бид Сүхбаатар дүүргийн засаг даргын орлогчоос дараах хариултыг авлаа. Одоогоор бол манай дүүргийн хэмжинд бол тамхи татах цэг байршуулсан байхгүй. Энэ зориулсан хөрмөнгө бол одоо гаргасан юм бол байхгүй байгаа. Тэгээ энийг үүдээ маш сайн тооцоо судалгаатай байна. За бусад дүүргүүдэд Чингэлтэй дүүргүүдэд Баян зүрх дүүргүүдэд хийсэн байгаа цэгүүдгээд байгаа юмдаг одоо нийслэлийн зүгээс одоо энэ бас тодорхой хэмжээгээр зохион байгуулаад юм явсан юм шиг байна.
тамхи татах цэгийг байгуулад ашиглахгүй орхисон ажлын цаана хэн байв гэдэг асуултаа Баян зүрх дүүрэгт мөн адил тавьсан. Дүргэн зүгээс энэ ажилд оролцоогүй дүргийн хэмжээнд одоогоор 5 цэгт тамхи татах зориултын бүхэйгийг байршуулсан байгаа гэсэн юм а. Ингээд бидний асуултын хариу өнөөдрийн хувьд замхарч байна. Гэхдээ тамхи татах цэгийг хідэн байршилд байрлуулсан, хэдийхэр хөрөнгө зарцуулав, хэн хариуцж урсгал зардлыг нь хаанаас гаргах вэ зэрэг олон асуултын хариултыг олох хүртлээр үргэлжлүүлэн энэ сэдвийг хүнцээр охолно. 5-р сарын 9-нд Орос улбаны улсын министр Москва хотод болох Авгай их орны дайны яллалтын 70 жилийн ой зориулсан парадд Монгол Улс анх удаа цэрэг оролцуулна. Парадд ахлах баг бүрэлдэхүүний бэлтгэл ажилтай өнөөдөр эрхлэгчийн таман газрын дараа цагаан гараад иргэн сайд бүрэн сурнаар танилцлаа. Ялтын 65 жилийн өмнө 2010 оноос эхлэн дайны үед холбоотон болон хуучин зөвлөлт холбоотон улсын бүрэлдэхүүндээс улс орнуудын цэргийн бүрэлдэхүүнийг анхудаа Ялтын парадад урьж оролцуулж эхэлсэн. За манай улсын хувьд 1945 оны чөлөөлөгтэй зөвлөлт улсад ард түмнэрээ туслах аян өрнүүлж бүгдийг фронт дурайндор нэгдсэн түүхтэй. 2013 онд ерөнхийлөгч Орос улбаны улсад очих үеэрээ тавьсаг хүсэлтийн дагуу манай улс анхудаа Ялтын 70 жилийн ой зориулсан парадад оролцохоор энхүү бэлтгэлээ ангаж байна. Хамгийн гол нь анхудаа оролцож байгаа болохоор хариуцлагатай юм. Маш олон орны бол одоо цэрэг ирсүү тэнд жагсна. Тэгэхээр үнэхээр одоо цэргийн жагсаалт бол одоо энэ жавхаан байдаг. Тийм учраас бол бид нэр сайн бэлтгэх ёстой гэж одоо үзэж байна. Тэгэхээр бэлтгэл бол сайн явж байна гэж хэлмээр байна. 41-45 оны дэлхийн 2 дугаар дайнд, тэгээ 45 оны чөлөөлөх дайнд манай ахмад уу бол одоо цусаа урсгаж, амнасаа алдаж, тэгээд ард иргэд маань одоо бага бүх зүйлээр ингэж энэ дайны ялдан зориулсны үр дүнд Монголын тусгаар тогтнолыг бол олон улс бол аргагүй хүлэн зөвшөрсөн. Тэгэхээр би юу гэж хэлэх гэж байна гэхээр манай ард түмэн бол энэ дэлхийн 2 дугаар дайнд фашизмыг ялхад бол манай монголчууд бол өөрийн гэсэн хувийн нэрээ оруулсан. Тэгээд энэ ялтын баярт бол Монгол улс ерөөхс бол өргөцсөн байгаа оролцсон. Прадж ихсах нийт 75 цэргийн албан хаагчаас төвсөг төчнөөс 63 хилийн цэргээс 12 цэргийн албан хаагч оролцож байгаагийн 45 нь офицер, 25 нь ахлагч, 5 нь хугацаа цэргийн албан хаагчд байгаамаа. Цэргийн албан хаагчдын 41 нь инхийг сахиулах ажиллагаанд 1-3 удаа оролцож байсан төчлөгтэйгээс гадна эрүүл мэндийн хувьдч цэргүүдийг нарийн шалгаруулж сонгожээ. Тэгээ хувцсыг бол ер нь Оросын холбооны улсын талаас зэвсэгчнүүдийн урсан одоо улсуудынхаа зэвсэгчнүүдийн өдөр тутмын хувцстай зэвсэгчэндээ хэрэглэгдэж байгаа үндсэн дөрвөн тавцтайгаа оролцоно гэсэн юм чиглэлийг өгсөн байгаа. Энэ чиглэлээр одоо ерөнхийлөгчийн нөхөний газар болон батлан хамгаалахын сайдын төвшөнд яригадаад энэ асуудлыг бол парадын бэлтгэл эхэлсэн эхний өдрөөс л одоо шийдчихсэн байсан. Тэгээ үүнийхээ дагуу хангалттай бүдгийн зохион байгуулаад өнөөдөр бол бэлтгэлийн үед одоо өдөрт нь 90 хувцастай. За парад нь бол өдөрт нь 90 хувцастай. А босод одоо ёслолын тангалуудыг хэрэгэлсэн байдлаар оролцсон аа. За буу зүсгийн хувьд бол Оросын албаны улсаас автомат буугаар хангагдана. За төвийн ассистентууд бол бүгд сэлмээ Оросын албаны улсын сэлмээг хэрэглэхээр ингэж бэлтгэл ажиллагаа хангаж байна. Ховд аймгийн зэвсэгтөчний 123-аар ингэж ирсэн. А ахлах цалтай цалтай. За энд ингээс ашиглараад тэгээд энд ирээд бэлтгэл сургалт амрагдаад одоо бэлтгэл амрагдаад явж байна. За би зэвсэгтөчний 311-дээр ингэж олцож байгаа шууд бацрын гэдэг юм байна. Одоо бид нэг анхаахад бол шалгар үзүүлэлт өндөр нам нуруу тийм бие одоо пропорц юмыг арч шалгар үзүүлэлтээр авсан. Одоо бид нар бэлдээд 45 хоног бэлдэж байна. Бэлтгэлийн явц бол хурдтай их ачаалльтай тэр тийм их байдалтай өгч байгаа. Хилийн хил хамгаалалт болон хилийн зэргийн 303 дугаар тусгай салбараас ангиас шалгараад ирсэн байгаа. За сонгон шалгалтаас хурж ирчээд энд үнийг бүр юм бэлтгэл тасаг салааны жигдрэлт игнэ цувааны бэлтгэлүүд их бүр шин цэргийн сургалтын төв шиг анхнаас нь дахиж давтаж хийж сурсан байгаа. 5-р сарын 9-нд Орос улбааны улсад болох агуу их орны дайны ялалтын 70 жилийн ойд зориулах ёслолын жагсаал Монгол улсын цэргийн бие бүрэлдэхүүн анх удаага оролцож байгаа. Тэгэхээр яг одоо та бүхний ард харж байгаа энэ бие бүрэлдэхүүн нийт 75 хүний бүрэлдэхүүнтэйгээр Орос улбааны улсыг ирэх 7 хоногт зорих юм. Тэгэхээр Монгол улсын цэргийн албан хаагчдын хувьд бол бүгд найрамдах хятад ард улс, Энэтхэг, Азербайджан, Армен, Белорус, Тажикстан, Казахстан, за Кыргызстан, Серб зэрэг 10 орны зэсэг түчнээс тус бүр 70 цэргийн албан хаагч бүхий нэг салбар байдлаар их саард оролцох юм а.
Хөрний ялтын 70 жилийн өн цэргийн ёслолын чагсаал нийслэл Москва хотын улаан талбайд 14,000 цэргийн албан хаагч 194 нэгч хуягт техник 150 нисдэг тэрэг онгоц оролцуулаг явуулахар төлөвлөжээ. Зөвхөн Москвад төдийгүй тус улсын бусад 25 хотод цэргийн чагсаал болох юм а. Харин 15 жижиг төлөвлөлтөд дэмжиж зорилгоор тал орчин тэрбум төргийн хөнгөлөлтэй зээлийг олгохоор төлөвлөж байна. Хөтөлбөрийн дараагийн хэсэг та бүхэнд талаар мэдээлэл өгөх үүрэгээр.